10 наснууд AI-г өдөрт 10 минут. AI гэж юу вэ? Тийм л оюун ухаан AI гэдэг нь хүмүүс шиг асуултад хариулах, зураг зурах, тоглоом тоглох, юм ойлгож шийдвэр гаргах чадвартай ухаалаг компьютер юм. AI бол тархи шиг програм, гэхдээ хүн биш. Тэр өөрөө суралцдаг, боддог, заримдаа бүр өөрөөс чинь ч хурдан тооцоолдог. Жишээ AI хэрэглээнүүд: Siri, Alexa чамтай ярьдаг. YouTube юу үзэхийг чинь таадаг. AI зурааж бичсэн үгээр чинь зураг зурдаг. Робот замаар өөрөө яваад очдог. Тоглоом AI Fortnite AI хувилбарыг холбоё. Энэ дугуй AI биш. Энэ автомат боловсруулагч AI мөн. Энэ тоглоом AI биш. Энэ компьютер тоглоом AI мөн. Энэ хогийн шүүр AI биш. Энэ компьютер автомат дугуй AI мөн. Найзууд аа, гэртээ байгаа зүйлсийг AI мөн бишийг ажиглаарай..